Сүслэн өргсөн цацалтан цула дээр минь сүүн зам болон тогтжээ. Би таныхаа бүйд төөрөн үгүй. Эмтэрж ишилсэн үгс чинь зүв буруугийн дунд оломыг минь чангалжээ. Би чинийхээ бүйд сэвтэн үгүй. Энгэртэй сүүн горих зангилсан ичий минь, инээхтэй дуун чимэг хөвчилсэн гэргий минь, энэрэл минь, би сүүтэй уулын хормой төсчээ. Би дуутай талын энгэрт эрхэлжээ. Ижий минь, таныхаа наранжаргахаас өмнө энэхсүү, энхрий минь, ханийхаа насан залууд ичилсүү. Насан шингэрч зүсэн сүүдэртэд, өвгдийн отсон зүгт өөрийгөө өдөр өдрөөр ойртож буйг мэдгч, намайг л мөнх амьдрах юм шиг бөөцөлөх, бусдын нүглээс эмээхч, өөрийн үрээс үл ичих, бүдэрсэн чулуу бүрийг минь буцаж харихтаа аваа дотох юм шиг хормойлох ичий минь. Өслөөс бэргэгч өөрөөс минь үл цэрвэх, хорвоогийн удам ханийн тэмрэлтээс мөчтгөн санагдах дээлийг минь бүтэн ороох үйс, дэлхийг бүсэлсэн чинээ сэтгэх хань минь. Махнаас нь мах тасалж, цуснаас нь цус асгаж төрөөд, нулимссэн хоёр орт нь умдаалж явдгаа бодоод нүглээс холтмгүй би. Төрхийн цагт бие минь өхрийг, өсөхийн цагт бодлын минь бүртгийг, өтлөхийн цагт үйлийн минь буцрыг, үхэхийн цагт амьдын минь барцдыг их хүн лугаан, эхнэр хүн л ариусган. Гэвээс салих сүүдэргүй байдаг шиг, цуснаас сүүнэрддгүй шиг, үг минь, хайр минь үнэн байх болтугай. Хичээй. Өршөөгөөр ичий бурхан минь, өршөөгөөр ижил сэтгэл минь. Үг минь хүйтэн аваас голгүй хөлдөх, үйл минь үнэн аваас галгүй часах. Цэх гişгэд жаргаж, цэцгэс үзээд цингэх бүсгүй хүн. Бодон дорчлон тэрч ихтэн их хүн, эмэгтэй хүнээс бүтмөй. Энэ биеиг минь, эр хүнийг өршөө. Өршөө. Өршөө.